Ер нь бол яг та энэ оруулж ирж байгаа улсын хурлын тогтоолын нислэгийг бол дэмжиж байгаа. За ганцхан нэг тодруулах гээд байгаа юм бол энэ таван толгой гэж одоо дэлхийн хэмжээний том баялаг байна. Энэ бол үнэхээр одоо зовлон үдсэн гэж хэлж болно. Олон хүмүүс одоо их сайхан зөвлөд ярьдаг. Яг бодит байдал дээр бол энэ таван толгойн орчин чинь одоо өрмийн аваад хувийн компанид өгсөн шүү дээ. Тэндээс одоо эхэлсэн тав хүн мэдж байгаа ухаа авдаг энержи ресурс гэдэг компанид MCS компанид өгсөнийг та бүгдээрээ мэдж байгаа. За ингээл одоо энэ цагаас хойш энэ таван толгой компани байгуулсан. Энэ таван толгой компани байгуулагдсан цагаас энэ та бүх захирлууд нь дандаа хулгай хадал асуудлууд орсон. Одоо энийг бол энэ 30 жилийн хугацаанд зарим үед хамтдар, зарим үед дангаараа засгийн эрх баржсэн Ардын нам, Ардсан нам хоёр одоо хоёр үеийн рүүгээ түлхээд бол хэрэггүй. Би байр суурийг би олон удаа илэрхийлж хэлж байгаа шүү. Тухайлхын бол 2012-оос 2016-онд Ардсан нам шударгаас сэвсэл засгийн эрхийг барьж явах үедээ энэ таван толгой ордыг хятадын компани 100 жилээр өхөр ийм одоо талын шийдвэр тогтоолын нислэгийг оруулж ирсэн шүү дээ. Тэгээ энэ чинь одоо бүр өхтлийн эсрэг үзэж цөөхөн хэдэн юмнууд. Харин заяа тань бол энэ хурлын дараагаар зандаа хөгийн инкол сууж ирсэн. Бид одоо бас тууштай нэг байр суурин дээр байж энийг нэг авч үлдсэн. Дараагаар мөн эгзэгтэй ийм үед хоёрхан хүний саналаар одоо энэ таван толгой ордыг авч үлдсэн. За ингээд Оюу эрдэнэ засгийн гар энэ нүүрсний хулгай нүүрс дагсан энэ далд эдийн засгийг ил болгохтой холбоотой засгийн газар дээр бол одоо мөн л одоо хэцүү хүн нөхцөлөд шийдвэр гаргаад өнөөдөр бид нэр энэ эрдэнэс таван толгой компани 3 орчим их найд төрөгний одоо ашигтай гархаар төлөвтэй эсээ иргэд өгөөж ийн хүртээ гээд ирээд сууж штт. Тэгэр бол цаашдаа энэ дахин хулгай худал ийм болоо юмд мэдхээргүй засаглалын сайжруулаад төрөний одоо ярьж байгаа шиг тэр түүз элдвийн юм нь одоо бүр бодтойгоор нэг их хорхо төлөө нэг чин сэтгэлгэл зүрхээ гаргаад нэг ажиллах ийм хүмүүс байдгүй юм уу гэж би удаа дараа асууж байна штт. Ингээд энийг нэг ажлуулаад явах хэрэгтэй байна. Энд засгийн газар шийдвэр гаргаад бүрхэд төлөөлөгч томилоод энэ хүн бол одоо томилогдсон энэ Ганбатуул төрд бэлтгэгдсэн ийм хүн учраас ямар нэгэн одоо илүү дутуу хөдөлгөөн хийсэнгүй энийг үр ашигтай ажилуулахын төлөө одоо бүх өөрийнхөө хоримтлуулсан туршлага мэдлэг чадвар одоо хүч хөдөлмөрийг зориулж ажиллаа гэж би бол ингэж энэ багт нь бол сайшааж баяр хүргэв. Жуаган дахиад бие хүргэе. Цаашдаа бол яг энэ зарчмаар л одоо энэ компаниг удирдах явах хэрэгтэй юм л да. Ер нь бол энэ Монгол орны энэ байгалийн баялагтай холбоотой юм тун хүнд. Одоо сая яригдж байгаа хөрөнгө оруулалтын гэрээний цаатал жухам юу нүгдэж байна вэ? Нөгөө харамгтай ордоос гүсүүлээд нэг томоохон орд газруудыг хулгай хийх гээд ингэ сууж байгаа юм биш үү гэсэн ийм одоо хардлага байгаа. Би ягаад энийг хэлж байгаа гэхээр зэрэг тэр оюутлын ордод гэрээ хийх тухай асуудал яригдчих чинь 2005-6 оноос бүр Сингапурд очиж сууж хагаад энэ ашиг малтгуулын тухай хуулинд өөрчлөлт оруулад Монголын тал энэ байгалийн баялагтай үн төлбөргүй ямар нэгэн мөнгө хөрөнгө төлөхгүйгээр ховцоо эзэмших тийм эрхийг үгүй хийчихсэн хуулийн зүйлийг оруулж ирж байгаа. Тэгээд аюунхай байна Перидланд гэдэг өөрчлөлт өгсөн шүү дээ. Тэрэн дамжаад ритон тогтоог өнөөдөр ямар хуу байдльтай явж байгаа үлээ. Энэ зөвхөн хуулийн үг өсгийн засснаар л тэр 34% одоо ноогдох өргөхөд бид нар 2.4 тэрбум долларын өрөнд унчаад ингэж байж исэн юмыг бид нар одоо энэ их хурл нэг юм засцалруулаад тэрийг нь одоо тэг болгож чадлаа. Ирээдүйд үүсэх 22 тэрбум долларын өрнөөс сэргийлж чадлаа. Иймэрхүүл одоо нөхцөл байдалтай юмнууд байдаг учраас энэ дээр онцгой анхаарах хэрэгтэй. Нөгөө нэг юм нь бол нөхдөд би та бүхэнд баян хэлж байгаа. Энэ улс орны одоо газар хөдлөр газар шавхатаа холбоотой юм дээр туйлын анхаарал болгоомжтой одоо альва шийдвэр юм гаргах хэрэгтэй. Монголчууд ярьдаг шүү дээ өөрийнхөө орон гэрээр тоглож болохгүй шүү гэж. Энэ одоо шийдвэрлэх төвшөнд ажиллаж
Одоо аймгийн Батард нэг шүүн гүйцэж. Яг би 1 минут хэлж байгаа шүү дээ тий. Тэгээд энийгээ сайн анхаар би түрүүн нэг цаг багтахгүй бас асуугаагүй зүгээр Ганбатар хариулаад өгвөл эн чинь ингээд нөгөө 5 толгойн тэр орд газрын ашиглахтай холбоотой асуудалд алдаа гарцсан. Тухайлхан бол маш их одоо нүүрсний овоолгүй болсон. Тэр нь одоо зүгээр ингээд шатаад байж байгаа гэдэг тухай асуудал гарсан. Энэ орд газрыг зүгээр ингээд сорчлоод ашиглаад байгаа асуудал эргэддэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр ямар одоо төлөвлөгөө энэ урд нь гарсан алдаатай байдлуудыг засаалруулж чадсан нь үгүй юу? Энэ чинь олон жилийн хугацаанд энэ Монголын ард түмэн, Монгол улсын хөгжил чинь одоо гол хэрэг болох л одоо том орд шүү дээ. Эндээ сариулт өгч болох уу? Тогтоолын эслэг үл дэмжиж байгаа. За, Жигжидийн Ганбат 82 онц бүгэд бүр ихтлөлч. Батар төшийн асуулт нар явлаа. Ягтнаас таван толгой ингээд бүлэг бүлэг орд гэдэг өмнө гарын цогцтойсон хүмүүс ингээд байрлаж байгаа. Энэ дээр одоо Эрдэнэс таван толгой компани Energy Resources таван толгой гэдэг энэ компанид үйл ажиллагаа явуулж байгаа. Яг хоо Эрдэнэс таван толгой компани орон нутгийн таван толгой гэж нэрдэг энэ компани хооронд бас Эрдэнэс таван толгой компани лицензтэй талбаар олборлт хийсэн энэ асуудлууд бол үүссэн байсан. Энэ асуудлыг өнгөрсөн оны сүүлээр бол цэгцлээд 47 тэрбум төгрөгийн үр төлбөрийг бол Эрдэнэс таван толгой компанид орон нутгийн жижиг таван толгой төлж барагдуулаад энийг мөрөг зөвшөөрлөгөө авсан асуудал бол дууссан байгаа. За Эрдэнэс таван толгой компани өөрө 13 жилийн төвөгтэй компани. За 13 жилийн хугацаанд ер нь Эрдэнэс таван толгой компани дандаа сайн чанарын нүүрсүүдтэй сорчилж бол борлуулдаг ийм байсан. За энүүн дээр бол бид энэ алдааг болоод тавтахгүй тулд засгийн газраас тогтоосон одоглмийн хугацаанд бид Эрдэнэс таван толгой компаниас олборлож байгаа юм бүхэл чанарын нүүрсийг борлуулах бол зорилт тавьсан. Тэгээ одоо энэ дээр бид нэрэ сайн чанарын коогч нүүрс, сул коогч нүүрс, эрчим хүчний нүүрс энэ гурван нүүрсийг бол бид өнгөрсөн 22 оны 2 сард эхлээд биржаар арилжаалаад ерөнхийдөө бол харьцааг бол бид яг хоо эрчим хүчний нүүрсийг ер нь төлхөө зарах талд нь бол бид онцгой анхаарч ер нь цаашаа Эрдэнэс таван толгой компани өөрсдөө олборлож байгаа нэг сорчлохгүйгээр ингэж зарахын зүйтэй байна гэдэг ийм байлаа сорчлоо зараад эхлэхдээ яг ерөнхийдөө эрчим хүчний нүүрс овоолго их хэмжээгээр үүсдэг үүнийг дагсан сайн гишүүний ярьж байгаа ингээд шатах асуудал хаягдл болж хаягдах чанар нь муудах ингээд ашиглахгүй овоолго үүсэх гэдэг ийм асуудлууд үүсчихсэн учраас энэ асуудал дээр яг онцгой анхаарч одоо бид бол Эрдэнэс таван толгой компани бол сорчлохгүйгээр олборлож байгаа бүхэл чанарын нүүрсээ борлуулна гэдэг ийм юм. За нөгөө талдаа яг энэ таван толгойн бүлэг орд дээр бид одоо үйл ажиллагаа явуулж байгаа Energy Resources орон нутгийн таван толгой дээр бол бид бас харилцаа ойлголцож одоо хин нэгнийхээ одоо талбаар одоо цөмөрч олборлолт хийхгүй Эднес таван толгой компани лицензэд албаа дээр ямар нэгэн овоолго үүсэхгүй энэ асуудлыг бас компаниуд хоорондоо тохирцож гэрээ байгуул зохицуулах ийм арга хэмжээнүүдийг бол авч ажиллаж байгаа. За Жамбын Бат зүрх шээс. За намрын чуулган өндөрлөх гэж байна. Тэгээ чуулган өндөрлөх энэ цаг өдөр Улсын хурлын он тогтоолууд орж ирж байна. Тэгээ одоо бас өмнөх байнгын хороо чуулгууд дээр